Билэг оюун төгс хүндлэлт хүмүүнэн нөмөр нөөлөгтэй байц хад өндөр уул оргил сүмбүртэй зөөрлдөг зам усыг бэлгшээж алтай чууда жасраа гэснэн алтан хөх байц хэмээн хүндэтгэдэг юм аа. Мартхын учиргүйд аргамжиж өндөр хөх байцтай зөөрснөж хүн гүнзгий утга агуулгатай. Өгөөмөр алтай нутгаас ард олныхон итгэл найдварыг тэн босог өндөр Монгол төрийн хүнд ачааг үүрлдсэн эрдэмт сайдууд одоо ч төрөн гарсаар. Жасраа агснаас бол баалан Яабандын дэд сайдаар Балдан жимийн хариунсан Пүрүүжийн баян өхнөр ажилласан. Харин салбарын сайд байсан Логин цог, Янсан жимийн очирсөв, Аюурзаныйн Базархүү, Төвдөнгийн очирхүү, Аюурзаныйн цанж тэргүүдний залан чалаан Жадамбын энх хоёр сэдвийн даштарч нарын эрдэн төвгүүдээр үргэлж ирсээр. Улсын хурлын гишүүн даштарч үе үеийн сайдуудын залгам чалаагийн хувьд ерөнхий сайд асан тунцгийн жасрын дурсгалд зориулсан хүрл хөшөөг бүтээх төслийг санаачлан хэрэгжүүлж өв соёл өндөр дээдсэн хүндэтгэн мөнгөчлөлийг оюултайчууд талархан хүлээж авлаа. Амар амгалангийн оронд морилсан ч бичсэн номноос нь эхлээд хийж бүтээсэн зүйл хэлсэн үг учирсан ухаан бидний дунд амьд юм шиг оршин байдаг гэгээн сайхан хүмүүний нэгэн тод жишээ бол жасраа сайд билээ. Төвний хөшөөний их загварыг улсын хурлын гишүүн даштарж ардын зураач чогсом урлагийн гавьяц үтгэлтэн мөнх жасраа агсны хүү жамсран нараас гадна төслийг захиалагч алтан хөгжил 21-р зуун төрийн бас байгуулгын удирдах зөвлөлийн гишүүд хамтран шалгаруулжээ. Төслийн гүйцэтгэгчээр Алтай хотын төв талбайдах Жанчин Баатрын хөшөөг уралсан Монголын урчуудын гэрлийн шагналт уран барьмалч Инх Тавилар атлуулсан баг шалгарсан байна. Хөшөөг хүрлээр цутгаж хийгээс гадна цэцэрлэг түрээлэнгийн тогтолтын ч хамт олон шийдэж өгсөн байна. Жасраагийн хөшөөний ерөнхий зохиомжуулын талбай дээр харагдж байна. Тэгэхээр өөрөө хөшөө бол ийм тойрсох уулзалт хийх одоо хүмүүс тоглох амарх юм талбайтай. Тэрэн дээр жасраагаа хөшөө өөрөө ингээд эндэн зогсож байна. Энийн ард одоо нөгөө баг нь байна. 5 м орчим өндөр. Энэ дээр одоо голоор нь юм зурус, хөнгөлийг бэлгэцсэн зурус. Энэ дээр нь одоо юм нүхтэй. Энэ нүхээр бол тэр гэрэл, сүүмэн харагдах тэр алсын гэрэл харагдаж байгаа хэвээр. Энийг бол тийм орчин үеийн уран баримлын шийдлэр хийн. За энэ талбайны ерөнхий тогтцолт иймэрхүү харагдж байна. Алтан хөх байц эргэж төрлөө. 2011 оны 11-р сарын 26. Бүгд найрамдах улсын нэрийг бүхий олонд зарлан тунхагласан өдөр. Үүнтэй гоёлтайчуудын өвлийн олимпикийг дэх болсон их говийн дэмэний баяр давтсны дээр жасраа агсны хүрл хөшөөний нээлтийн эсвэл чандмалхан тохиосон нь энэ. Жасраа агсны төрсөн өдөр 11-р сарын 26-ны бэлэг цай өдрийн хөшөөний нээлтэд улсын хурлын гишүүн даштарч улаан болон аймгийн удирдлагууд төслийн гүйцэтгэгчдээс гадна албаны бусад хүмүүс оролцсон юм. Мөн жасраан хүү жамсран төрсөн өгч цэнтгүү нарын төрөл төрөсөд нь нээлтийн ажиллагаанд оролцохоор Улаанбаатар хотоос хүрэлцэн ирсэн байлаа. Мөн тэднээс гадна энэхүү түүхэн үйл явдлын гэрч болохоор Алтай хотынхан ёстой 8 настай бачраас 80 настай буурлууд хүртэл хорон чуулж Алтайн хөх байцдаан хүндэтгэл үзүүллээ. Түүний хотын бодол хонгилын үзүрдэх гэрэл өнөөдөр Монгол орныг мэн хөвгөлгийн гэрлээр гүйгүүлж байна. Энэ цаг үед жисраа гэснэ эргэн дурсаж түүний Монголын төлөв хийж хэрэгжүүлсэн олон даастай ажил хоч мэрэгэн оюуныг хоч үйдээ сурчдах өвлүүлэн үлдэх санаачлаг маань бийлээ олж хөрс газраас хөгтөнгөр өөд сүндэрлэн мус шаагаад санаачлагчийн хөвдөлийн баяртай байна.
жасраа гэсний хэлсэн монголчууд бид далайд гарцгүйч оюундаа гарцтай ард түмэн гэсэн сайхан үгийг иш шудгам хэлхийн зэрэгцээ энэхүү цэцэрлэгт хүрээлэн маань та бидний байнгын эрх дуртай газрын нэг болно гэдэгт итгэж байна. Та бүхний маань оюуны билгий тэгшрэх болтугай. Зах зээл эдийн засгийн хамгийн хүнд үед эдийн засгийн уналтыг зогсоож хөрөнгө сангийн хомсдлыг арилгаж за хүнсний барааны картын системийг халж төсвийн алдагдлыг арилгаж Монгол улсын эдийн засаг тогтвортой хөгжих эхлэлийг тавьсан юм аа. Тэр үедээ Монгол улсыг 2021 он хүртэл хөгжүүлэх үндэсний хөгжлийн үжил баримтлалыг мөн одоо боловсруулан батлуулж байлаа. Тийм учраас жасраагаа маань энэ шилжилтийн хүнд үеийг даван туулаа зогсохгүй зах зээлийн нөхцөлд Монгол улсыг хөгжүүлэх бодлогыг тодорхойлсон ийм одоо нэр хүндтэй эдийн засагч байсан юм аа. Аймгийн хөшөөг төрлөх нутагт нь босох санал нэгдлийг гаргаж дэмжиж ажилласан төрийн эрхэм төшөөд Монголын төрд үүний дотор улсын хэрхэн эрхэм гишүүн баяртай танд хүрэлээ. Засгийн нөхөх харчуудын ялган шалааг үргэлжлүүлж төр төмнөө гэсэн эрхмүүдийн нэгэн үеийн төлөөлөл болон яваа таны ажил үйлс амжилт ахуйтан алтан сүрлэг улс шиг өндөр байх болтугай. Ахман юу Монгол та төдийгүй дэлхийд онцлогдсон эгэл бөгөөд агуу их хүн байсан. Энэ сайхан хүний мэдүүлгийг дахин амь зүр болон бүтээж байгаад бид нар ахтуус мэдүүлгийг баяртай байна. Энэ хүү төслийг хэрэгжүүлэхэд сэтгэл оюун хүч хөдөлмөрөөр зориулсан ажилласан хүмүүсийг гоёлтай амиг шагнаж урамшуулсан нь иргэдийн талархлыг ихээр хүлээсэн юм. Монголын урчуудын эвлэлийн шагналт уран мөрмөч ингэ тайван уран өхөт хязгаарлалтанд хариуцлагатай компанийн захирал Дарима Нарик гоёлтай амигийн хүнд дүргэмжлэл төслийн зөвлөх Монгол улсын урлагийн гаяц сэтгэлтэн зураач Мөнхийг аймгийн засаг даргын жуулч хүчээр шагнахаар шийдвэрлэснийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга эрдэнүүд аймгийн засаг дарга амглан баяр нар гардуулж өглөө. Энэ өшөөний агуулгын хувьд бол Жасраагаан улс орны эдийн засгийг мэдлэгт үндэслэн мэдлэг туршлагат үндэслэн байдлаар удирдан зохицуулж байсныг л одоо хөшөөнд дүрстгийг бодсон. Тэгэхээр энэ хөшөөнд бол сонгодог урлагийн хэлбэрээр хийсэн одоо дүрээс гадна бас орчин үеийн урлагийн зохиомжийн асуудлыг шинэлэг материал оруулсан одоо энэ дэвлэгөө хангаар хийсэн одоо хонглоо үзүүрт гэрлийг төлөөлүүлсэн дүрстэл маань одоо бас нэгэн урлагийн хувьд миний бас нэг юм шинийм олж чадсан юм онцлогтой чийдэл гэж бодож байгаа шүү дээ. За бид талбайн барилгын ажлын догшлт гэрэлтүүлгийн ажлыг хийсэн. За нийт 1800 метр квадрат талбайн догшлтын ажил хийгдлээ. За энэ хүний одоо хөдөлмөр зүтгэл одоо Монгол улсад орсон хувь нэмрийг өндрөөр үнэлж энд одоо манай орон нутгад хүрэл хөшөөгийн тосгож байгаад бол бид бүхэн баяртай байна. Ингээд энэ барилгын ажлыг уран өгт кампан гүйцэтгэсэндээ бас их баяртай. Жасраа байгаан эргэн дурсаж Төний Монголын төрд хийж хэрэгжүүлсэн олон даацтай ажил холт мэрэгэн оюуныг хойч үеийн сурталчлах, өвлүүлэн үлдээхээр хөшөө бүтээх санаачлага маань биелж, хөхдөнгөр өд сүндрэлэн босож байгаад санаачлагчин хувьд туйлын баяртай байна гэж улсын хурлын гишүүн дашторж нээлтэн эсвэл хэлсэн үгэндээ онцлсон. Буурал сайдан хүндэтгсэн буянтай сайхан ажлыг санаачлан хэрэгжүүлсэн түнд Алтай нутгийн ард түмэн урмын үгэн харамгүй хэлж байлаа. Хурдан гисэн пасторч бид нарт одоо ингэж байхын ийм сайхан ажил зохиогоод ингэж явуулж байгаа миний ахыг мөнгөчүүлээд одоо ингэж одоо мөнгө одоо ингэж хараад байгаа энэ үед одоо маш их баярлж байна. Одоо сэтгэл хөдлөж байна. Хөшөөний нээлтийн ажиллагаанд зориулж хүндэт харуул цэцэг өргөж Гоёлтай аймгийн аюулгүй байдлыг хангах тус гайсан чиг үүрэгтэй байгууллагуудын бие үлдэхүүн хүндэтгэлийн марш галгалаа. Бэлэгт сайн үеийн авшиг буйныг дуудан даш бэлжээлэн хийдийн лам хуургууд өлзий хотгийн хорыг буулгах даш цэвэг, даш чирвийн сан айлдсан бол ардын дуужгийн алтай чуулгын
нүүдэлчин хамтлаг дуухуурын мэлаалга өргөлөө. Ахархан дурсан төр төмний олон баярт үйл явдлын ой тохиолсон 2011 оны 11-р сарын 26-ны морин цагт нэгэн хүнд тэх өмн хөхөт өнгөрт тэмүүллээ. Монголон гэсэн дүний махшгүй зүтгэл, төрийн хар хүний хот ойшгүй ноён нуруу хүндэг элэрэнгүй сэтгэлийн бэлэгдэл болсон энэ хөшөө төрсөн нутагт нь мөнхийн мөнхөд сүндэрлэн байх нь ав. Бахархан дурсах эрхэм үйлсийн эзэн байхын сайхныг, ухаант нам дээдэлдэг оюун төгс залуу хойчтой байхын төгөлдөр жишээг энхүү алтайчууд харууллаа. Үнэхээр энэ хөшөө бол одоо алтайчуудын үе үеийн залуучуудын одоо бахархал болсон өмнөх үе дурсаж, өмнөх үе хүндэтгэж, хайрлаж, бишрэх ийм том агуу одоо сургаал бүтээл болж байна. Тийм учраас энэ бүтээл бол одоо бүтээл хөшөө бол үеийн үед одоо үрд мөнгө гэрэлтэн мандан бадарх болно гэж бодож байна. Дурсгалын хөшөө Говлтай аймгийн мань төв сүндэрлэн гэдэг үнэхээр бид бүхэн энэ хүнийгаа мөнгөчүүч чадчих. За дээрэс нь бид бүхэн энийгээ хүндэтгэх, цааш энэ хүнийхээ ажил үйл хэрэг өргөжлөх юм сайхан урам зоригч байгаа юм сайхан үйл явдал боллоо. За энэ Жасрагаан хөшөө бүхий сэтгэл төрөлнг байгуулах санаачлагыг анх улс их хурлын гишүүнд очдорж гаргаж, тэгээд энэ өнөөдөр биелэлээ олж бас байгаа алтаачуд бүхэн баяртай байна. Аливаа сайн үйл бүхэн өөрийн бэлэг тохиолдож байна. Алтайчууд амны бэлэг аштин ерөөстэй хүн зоон. Манай алтайчууд Мадсуур аврагийнхан хөшөөг босгосноос хойшо нутаг уснаас маяг эрд яр тэгшилсэн улсын цолтой бөхчүүд олноор төрөн гарч нутаг усныхны ган баясгаж байна. Саяхан Жасрайхан хөшөөг үтээгээд төрийн урамж сайдтай боллоо гэж бахархан өгүүлхэн энэ нутагт олон байна. Аштин бэлэгтэй өлчи дүүрэн сайхан үгсгэж энэ аим. Жасрагаа бид нар их хурлаас хамтдаа олон удаа сонгогдож хамт ажиллаж байсан. Тэр үедээ дараагийнхаа үеийг одоо энэ залуучуудыг бэлтгэхийн төлөө их анхаарч байсан. За энэ үйл хэргийг амжилттай хэрэгжүүлж байгаа залуучуудын нэг бол одоо яа харахгүй даштурж гисүүн инквайр гисүүн байгаамаа. Ер нь Говалтайгаас бол оюуны потенциал өндөртэй төр нийгэмдээ одоо төшиг болсон олон төшөө төрөн гарсныг бид мэднэ. Одоо энэ жишгээр одоо цаашдаа ч гэсэн Говалтайчууд маань Монгол улсынхаан төрийн үйл хэрэгт одоо их жинтэй хөв нэмэр оруулж байгаасай л гэж хүсэж байна. Жасрагва өөдр гүзлэр өөрийгөө сэнгэлсэн удирдахч байлаа. Тэр улс Монголон уруугаар харсан гоо. Шилжилтийн үеийн хүнд хэцүү давааг давж хонглын үзүүрт гэрэл харагдахыг зогнсон билээ. Энэ эрхмийн үүсгэн байгуулалтсан Алтан хөгжил 21-р зуун төрийн бас байгууллагын бэлэгдэлд уулын цаанаас мандж байгаа нар байдгийг та бүхэн анзаарсан биз ээ. Энэхүү нар дагуулсан гэгээлэг санааг тунцгийн Жасрагбай дэвшүүлсэн байдаг нь бас сонион. Олон хүний хүч хөдөлмөрийн үрээр боссон хүрл хөшөө бүхий цэцэрлэгт хүрээлэн хэдийн алтайчуудын очих дуртай газар энийг болж хотын догчлолтонд өнг үзэмж нэмсээр байна. Алтайн хөх байц эргэж төрлөө. Сэрүүн томглогтан Алтайн хөх байц байсан Жасрай сайд энхүү Алтайн хүрл байц болон дахин төрж Алтай хотынхан хүндэт хоймортой залрлаа. Энэхүү дурсгал зуунаар зузаарх урлагийн түүхэнд хос үе бүтээл, мянганаар мөнхөрөх төрийн түүхэнд үнэт дурсгал болох билээ. Хонглын үзүүрт гэрэл харагдуулсан боржим багна, хоёр гартаан ирээдүйг тооцоолсон хүрл хөшөө болсон түү ийм боёо. Түүний холын бодолт ухаанаар харсан хонглын үзүүрт уламжсан гэрэл өнөөдөр Монгол орны минь хөгжлийг бадраах гэрэл болон нэг нэгж байна.
бавин сүрлэг уус хохрон хохрон зомборлон өндөр астайн хөх байц өөдлөн өөдлөн сүндэрлэг.